За юу яцхан залуусаа Dream PSD та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд энэ удаагийн хичээлээр та бүхэнд нэгэн хэрэг болох хичээл хүргэж байна. За тэгэхээр энэ дээр танд заавал байх ёстой програмуудын талаар хичээл орох гэж байна. За тэгээд эхэлцгээе. За мэдээж та компьютер форматлуулсны дараа хамгийн түрүүнд гардаг зүйл бол мэдээж яаж Монгол фондоо таниулах вэ? За тэгээд Windows XP ихэвчлэн 7 байгаах. Гэтэ хэдийгээр энэ XP дээр Monkey ажилдаг ч гэсэн Windows 7 дээр Monkey ажилдаггүй. За тэгээд энийг тусал сегнэтийнхэн гаргаж өгсөн байгаа. За тэгээд тусал сегнэтийнхэнд маш их баярлалаа. Windows 7-д ийм хэрэгтэй зүйл хийж өгсөнд. За мэдээж фондууд байгаа. Маш гоёмсог олон төрлийн фондууд. За мөн тусал гарын драйвер. За энэ бол Monkey-гийн дараачин хувилбар. Windows 7 XP дээр аль алин дээр нь ажиллана. За тэгээд би танд шууд энэ дээр багцлаад татчгөр тавьсан байгаа. За энд байна. Шууд гурвуулангийн. За туслыг та суулгахаас өмнө Monkey-го устгах хэрэгтэй. За тэгээд энэ Unicode-ийн фондууд эдрийг бүгдийг шууд энэ хоёулангийн шууд суулгах хэрэгтэй. За тэгээ нэг юм анхааруулахад хэрвээ та Monkey дээр одоо жишээ нь Word юм уу, за тэгээд Excel дээр юм бичижсэн болвол за тэгээд тэр бичижсэн зүйл чинь маш хэрэгтэй. За тэгээд дараа нь ашиглах зүйл байгаа бол та тусал гарын драйверыг суулгах хэрэггүй. Ягаад гэвэл суулгасны дараа таны бүх бичсэн зүйлүүд дөрвөлж хэлбэртэй болоод за тэгээд фондоо танихгүй. Ягаад гэвэл Unicode шууд Monkey-г танихгүй учраас тэгээд шууд бүхэлд нь алга болгочдөг. За тэгээд хэрвээ тийм байхгүй бол та шууд суулгаад за тэгээд чөлөөтэй хоёр үсгийг ашиглах боломжтой. За тэгээд мөн энд заавар нь байгаа. Тийм учраас зааврын дагуу хийгээд тэгээд суулгаарай. За дараагийн асуудал. Яаж торрентоос татах вэ? За энэ бол маш хүн болгоно надаас асуусан асуулт байгаа. За тэгээд энэ дээр та BitTorrent татах хэрэгтэй. За энд байна. Сайт нь энэ дээр байна. За энийг шууд энэ дээр дараад тэгээ шууд татаа суулгах хэрэгтэй. За тэгснийхаа дараа энд download гэд энэ доор нах хэвээр энэ. За тэгээ энийг дарна. За тэгээд torrent нэг иймэрхүү харагддаг. За би энд сайн нэг ингээ үзүүлж зүгээр нэг жишээ болоод нэг харуулж байна. За иймэрхүү харагдана. Татчих хахад танд энд хизээ дуусах ямар хурдаар одоо илүү байна. За мөн яг одоо ямар хурдаар татчих байна. За тэгээд энийг шууд дараад одоо энэ доор байгаа хэсэг дээр шууд дарангууд энэ дээр шууд татах уу гингуудаа шууд окей гэж дараад тэгээд шууд татаад эхэлнэ. За тэгээд тэр энийг та дундуураа паузлж болно. Ямар ч асуудалгүй үргэлжлүүлээд татах болно. Мөн бүр стоп болч болно. За тэгээ үргэлжлүүлээд гаргаж болно. За яагаад та торрент байгаа юм бэ гэж бодож иж магадгүй. Яагаад гэвэл та жишээ нь ямар нэгэн програм киног одоо партаар нь татахад маш асуудалтай. Тэгээд эсвэл заримдаа татчих хахад ингээд краш хийгээд унцдаг, эсвэл нийт салцдаг. Тэгээд татчихсэн зүйл бүгд байхгүй болчдөг. За тэгээд торрент яагаад гэвэл ямар нэг нийт тасрах тохиолдолд яагаад өөрийнхөө татсан зүйлийг яг тэр хэвээр нь байлгана. Тэгээд та компьютер унтраагаа асаасан ч гэсэн яг тэр хувийн дээрээ жишээ нь минийх 1.3 дээр явж гин. Тэгээд өглөө асаахад таних яг тэр хэвэндээ 1.3 дээр байна. Тэгээ үргэлжлүүлээд та татчих болно гэсэн үг. За тэгээ нэг дуртай зүйл нь гэвэл жишээ нь та компьютер асаагаа орхичхоор бас санаа зовоод тэгээд бас тогны мөнгө гэдэргээд асуудалтай байдаг. Тэгвэл энд нэг шийдэх асуудал байгаа. За энэ auto shutdown. Тэгээд энэ shutdown when downloads complete. За тэгээ энийг дарчих хэрэгтэй. Тэгэх юм бол таны энэ торрент татад дуусаад шууд өөрөө автоматар унтрна гэсэн үг. За тэгээд гэрээсээ гарахтаа юм сургуулаас ажилласаа гарахтаа энийг эхлүүлчихэд тэгээд тохиргоон дээр хийчихэд тэгээд санаа зовлтгүй гараад явах боломжтой. За юм байна. За дараагийн зүйл нь юу вэ гэхээр бид нэр одоо After Effects руу конвертлоод тэгээд
бас маш их хэмжээтэй конвертлдэг, за рендерлдэг. Тэгээд жишээ нь 10 секундын зүйлийг рендерлэхэд дор хаяж 800 мега болдог. Эсвэл тэгээд 20 секундын графикаас хамаарч одоо рендерлэхэд бүхэл бүтэн 2 гига гэх мэтийн гихчээний одоо тийм болцсон байдаг. За тэгээд энэ асуудлыг шийдэхин тулд танд Pre-Studio хэрэгтэй. Энэ бол конвертлэх. За тэгээд нэг бүтэн багцлал гэсэн үг баг. За тэгээд энэ DVD видео. За тэгээд Pre-MP4 видео конвертер. За би хвчлэн After Effects рендерлд дуусны дараа энэ AV юм уу эсвэл энэ MP4 рүү конвертлдэг. За тэгээд desktop конвертлэх газараа зааж өгөөд. За тэгээд бичлэгээ ийшээгээ шууд энүүгээр оруулаад бичлэгээ надад байс. За тэгээд тохиргоогоо гээд MP4 AV энд бүгд байгаа. За тэгээд ямар бичлэгтэй рендерсэн. За тэгээд тэр чигээр нь 700 ичтэй жишээ нь. За тэгээд конверт гэдгээд харахад л хангалттай. За тэгээд мөн YouTube-ээс яаж татах вэ гэсэн баахан асуудал гарч ирсэн. За тэгээд энд байна. За тэгээд энд YouTube байгаа. За тэгээ энэ дээр та YouTube энэ дээр байдаг энэ линкийг мэдэх бах. За энэ жишээ нь дуу сонсож байхад энэ дээр линк байдаг. За энийгээ хуулж аваад энэ дээрээ пэстлэх хэрэгтэй. За тэгээ зарим хүмүүсийнхээс болохгүй байсан гэд нэг асуудал байгаа гэсэн. За тэгээ тэр нь юу вэ гэхээр NetFrame гэд нэг тийм одоо үйлдлийн систем байгаа. За тэгээд тэрийг та суулгах хэрэгтэй. NetFrame ер нь бүх програмыг ажиллуулж яадаг гол зүйл болохоор тэгээд NetFrame суулгаад за мөн DirectX Mix байж магадгүй, зарим нь магадгүй. За тэгээ эсвэл YouTube дээр Pre-Studio Error гэд хайгаад үзээрэй. Тэгэх юм бол гараад ирж магадгүй. За тэгээ юм байна. За мөн YouTube-ээс шууд MP3 руу конвертлэх байгаа. Яг уу шууд хэдийгээр видеогоор байгаа ч гэсэн та линкийг тавихад шууд MP3 руу автоматар одоо шууд утсан дээрээ MP-н дээрээ сонсох боломжтой шууд болгож байгаамаа. За дараачих нь юу вэ гэхээр одоо mount гэд юм байгаа. За тэг ихэнх хүмүүс асуусан mount гэж юу юм бэ? Тэгээд зарим нь торрентоор татхад зүгээр цагаан цаас гараад байна. Эсвэл тэгээд татхад зүгээр хов хоосон зүгээр нэг юм байна гэл баахан бохимдсан комментүүд байсан. Тэгээд энэ юу вэ гэхээр энэ Daemon Tools гэдэг байгаа. За тэгээд та Daemon Tools хэрэглэхдээ заавал энэ Super Ultra эдрийг хэрэглэх шаардлагагүй. Зүгээр л энэ Daemon Tools Lite зүгээр ингийн хэрэглээ. За тэгээд би танд татаж өгөхөөр тавьсан байгаа. Өөрийнхөө хэрэглэдгийг. За тэгээд шууд та next гэж суулгаад тэгээд бүр ашиглах боломжтой. За тэгээд би энэ хоёрыг гаргатах. За жагуулж аваарай. За таны Daemon Tools эхлэхдээ ийм байх болно. За тэгтээ энэ доод хэсэг нь хоосон байх болно. За энэ нэгийг нэмсэн байгаа. За тэгээд энийг яаж гаргах вэ гэхээр та энэ дээр дарчих хэрэгтэй. Эсвэл энэ хажуу тал дээр нь. За ингээд нэмж байна. Шинэ одоо drive. За тэгээ хэрвээ drive-аа устгахыг хүсвэл энийгээ дараад нэгээс нь доо шинэ одоо hard хуурамчаар нэг шинэ hard нээж ийн гэсэн үг. За тэгээд нэг CD дискний займ тиймэрхүү нээж ийн гэсэн үг. За тэгээд яаж оруулах вэ гэхээр жишээ нь одоо таних нэг жишээ нь Cinema 4D татхад нэг ийм цагаан цаас байсан байх. За өндөө бол яг ингэж харагдана. Энд дээр нэг ийм CD-ний ийм юутай. За тэгээ энийгээ чирж авчаад тэгээд энэ run дээр дарна. Тэнгуут энэ доод талд чинь шууд G disk. Энд дээр G disk байна. За G disk нэгээд Cinema 4D R14-ыг шууд суулгах боломжтой. За тэгээ ийм аргаар өшөө олон за тэгээ суулгалтуудыг хийх бүрэн боломжтой. За тэгээд хэрвээ энийг гаргахыг хүсвэл энэ дээр нэг дараад on amount all drives. За ингэ болоо. За тэгээ устгахыг хүсвэл энийг дараад yes. За тэгтээ энийг байлгаж явах хэрэгтэй. Энэ зүгээр хоосон зүгээр хэсэг. За юм байна. За тэгээд та бүхэнд энэ програмууд заавал байх ёстой програмууд таалагдж байгаах. За тэгээд хамгийн сүүлийн нэг програм. Интернет даунлоод менежер. За мэдэх бах ямар ч програмыг татна, ямар ч клип видеог хаанаас ч татна. За тэгний тийм
маш хүчрхэг програм байгаа. За тэгээд энэ дээр бид нэр яаж суулгах вэ гэдэг нэг асуудал гарч ирсэн. За миний 30 хоногийн трейл дуусчлаа, сериал байна уу гээл маш олон асуусан. Тэгээд энэ дээр яах вэ гэхээр миний блог дотор байгаа одоо суулгалт нь. За тэгээд яг ингэж харагдах болно. За тэгээ өмнөх интернет даунлоод менежер устгаад та шууд энэ control panel за тэгээ програм гэдэг та бүхэн мэдэх бах. Эсвэл шууд зэрэгээрээ тусдагсан ч болно. За тэгээд энийгээ дараад за энэ байна. Тэгээ next гэж суулгаад 30 хоногийн трейл суулгах хэрэгтэй. Pull-ийн битээ суулгаарай. Тэгэх юм бол serial code нэх нь. За тэгээ суулгад дуусныхаа дараа интернет даунлоод менежерээ гаргахгүйгээр одоо эхлүүлэхгүйгээр битээ эхлүүлээрэй. Тэгээд суулгасан газараа очиод за тэг crack энэ ID мэн. Энэ интернет даунлоод crack. За тэгээд энэ суулгасан газараа шууд хуулж тавиад тэгээ copy and replace хамгийн ихнийхэн дараад за тэгээд интернет даунлоод менежер танд хязгааргүй одоо ашиглах үйлчлэх болно. Хязгааргүй үйлчлэх болно. За тэгээд бас нэг асуудал нь болохоор за жишээ нь ямар нэг юм үзэж байхад шууд өөдөөс энийг татах уу гээл шууд автоматар гарч ирээд идэг. Тийм учраас та энийг чигтэлчаарай. Хэрвээ Google Chrome хэрэглэдэг бол за тэгээд эсвэл Mozilla хэрэглэдэг бол энэ хоёрыг ингээд чигтлаад за тэгээд OK дарчих хэрэгтэй. За тэгтээ би хвчлэн энийг яг ийм хэвээр нь байлгадаг. Тэгээд жишээ нь download гэдэг ингээ гараад ирдэг доод талд нь. Эсвэл download энийг одоо яг татах уу гэдэг нэг хугацаа секунд хүлээдэг нэг тийм сайтууд байдаг. За тэгээд download-ыг гарангууд шууд маус хоёроор дараад за тэгээд copy link address. За тэгэнгүүтээ хуулж авангуудаа added URL энэ дээрээ пэстлждэг. За тэгээд ийм аргаар шууд асуудалгүйгээр татчих авдаг. За тэгээд өнөөдрийн хичээл энд хүрээд өндөрлөлөө. За тэгээд та бүхэнд таалагдсан гэдэгт итгэлтэй байна. За тэгээд би танд энд орсон бүх хэсгүүдийг татаж өгөхөөр тавьсан байгаа. За тэгээд ялангуяа форматлсан хүмүүс эсвэл энэ програмууд байхгүй байгаа хүмүүс яг одоо шууд татаж аваад өөрийнхөө компьютерийг одоо програмаар бүрэн хангаарай. За тэгээд одоо та Facebook хаягаар орж лайк дараад за мөн энэ чаналыг subscribe хийвэл танд илүү их мэдээлэл очиж явахад амар ах болно. За тэгээд баяртай.